салбарнд аз жаргал авчир хэмээн мэрэгддэг аж. Казакийн насанд хүрсэн эмэгтэйчүүд хормоодоо нэг хүнээс цагаан даашинч дээр богино ханцуутай эсвэл ханцуугүй хар хантаач өмсдөг. Казак үндэсний хувцас нь нас хүч ёслолоос хамааран олон төрөл байдаг. Казакууд одоо манай баян үйлдэл амьдардаг юм хүмүүс энэ казак дунджаар насны одоо ихтэй хүмүүс болсон. Энэ хэмээн гэж одоо энэ үнэний батмагтны шилжүүлний байдлаар зүйчилсэн магай өмсөн. Энэ казак хэлтэй бас үсээ одоо маш их байдаг байгаа. 44 юм уу одоо 88 талээд ингээд одоо бүснийх нь гоёд хэдий ч нэ одоо мэд хэдий ч нэ одоо гоё бүссэн юм байдаг юм байна. Шот энэ ивэр уулаар ингээд чингэж өмсөв буруу тийшээ дарсан гэдэг дээлгүүд одоо хансан манай сатын ясан дотроос казак өмсдөг юм. Гэхдээ хотон Овсандын тариалан суманд зөнсөн суудаг хотончуудын хар өнгийг дээл хувцас малгаанда эхэлдэг нь шашинтай холбоотой. Хотон эмэгтэй нь үсээ 2 салаас үлжиж хос туйгны оронд үсээ чачуг хэмээх үсний ууданд хийж ар нуруугаараа давуулан зүүж хойдог. Чачугын алга гэгдэх дөрвөлжин хавтгай гоёмсог алга дарам зүйлийг ар нуруундаа зүүн. Хотонгууд бол одоо бас өөр юм тодорхойтой өөр онцлогтой юм ерөн төвлөж байгаа юм ясан. Тэгэхээр энэ хотон маш их бүрэг гартай хүмүүс. Тэгээд дээрээс нь эднэрийн үүсгэн хоцод халахтай адил болож захын Монгол захын дээр биш шууд дээлэндээ суулгаж хийсэн ийм одоо иргэдэг захтай. Одоо малгайныхаа ард талд бол одоо 3 өнгийн одоо бүчийг унжуулж өгдөг. Энэ нь одоо ямар ч үгүй гэдэг одоо газар тийгэр нар буруу аваад явж байна гэсэн одоо бас бэлтгэхийн чанартай юм малгайны бүчийг гэж гэдэг юм уу байна. Дээл хувцсыг одоо англиад үзэх юм бол 400 гаруй дээл 200 гаруй малгай 20 гаруй төрлийн гутал байдаг гэж үздэг. Тэгэхэд бол энэ олон дээл хувцсыг бол ясны бүрсдэхүүнээр нь салгаж үзэх юм бол энэ хувцснуудын тоо өөрөөр гардаг. Тэгээд ерөнхийдөө баруун аймаг, баруун төв, зүүн гэсэн энэ нутагчлаараа хувцсны одоо онцлог яснуудын хувцсны онцлог бол нэлээд ялгаатай харагдаж байна. Цаатан ард уу. Цаатан бол Хөвсгөл аймгийн улаан ут, Баян зүрх, ханх зэрэг сумнаа нутагладаг. Гуваа угсааны монголчсон ойл соёд уран хажууд юм. Шижир цэцрэгт нараан дэлхий төрж нас нэмсний баяр шидрүүн мөнгөн өвлийг өнтөө давсны давхар баяр сар шиндээ сайхан шинлээрээ Монгол костюмс
Тэгэхээр манай Монгол гисчмс төв бол өөрөө Монгол үндэсний хувцсыг судлан сурталчлах түгээн дэлгэрүүлэх, хоочууд үзүүлэх үлдээсэн тийм хэн зорилготойгоор үйл ажиллагаа явуулдаг. Тийм учраас бид нар бол ерөнхийдөө Монгол үндэсний хувцастай холбоотой тэрний түүх уламжлалтай харуулсан ном хэлэл бол одоо түүхэн баримталтууд бол их хоор өгдөг. Энэ дээр бид нар бол ихээ бүр давуу талыг нь харуулахдаа энэ дээл хувцсыг бид нар фото зурагтай хослуулаад археологийн асуудлыг нэмээд одоо түүхэн баримтыг нэмээд эрдэмтэн судлаачид археологч түүхчтэй хамтарсан энэ нэлийн төгс хэлбэрийн одоо гарын авалгыг гаргасан байгаа. Энэ бол манай Монгол гисчмс төвийн анхны ном маань 2005 онд гарч ирсэн. Монгол гисчмс номын маань 2 дахь удаагийн хэвлэлт бол бид нар Монгол үндэсний хувцсны түүхэн уламжлалыг бүр эртний бүр язгуураас нь эхлээд одоо яаж уламжилж хөгжиж одоо нөгөө хувцсны зүй тогтлоор яаж одоо энэ хувцс маань хөгжиж ирсэн байна гэдгийг одоогийн орчин үеийн хэлбэрс одоо яаж хэрэглэж чинь хүрээ загварт яаж хэрэглэж ирсэн байна олон үндэстэн ялсан гэдэг маань ямар хөдөл хувцсыг өмсч ирсэн яаж ийсэн гэх бүх одоо мэдээллийг нэг дор шингээсэн юм ном байгаа. Энэ бол түүх соёлын хувьд дээр нь Монгол үндэсний хувцсны одоо түүхэн хөгжлийн хувийг харуулснаас гадна энэ бол одоо энийг одоо судалдаг Монгол үндэсний хувцсыг судалдаг судлаач эрдэмтэн залуу дизайнеруудад бол маш том одоо гарын орлого болж чадсан. Энэ дээр болох юм бол бүр өв хүннүү бүр одоо балар эртний үеэс нэсгээд энэ дээр одоо хадны сүг зурган дээр гэхэд Монгол хувцстэй одоо яаж тусгагдсан байсан юм бэ? Яаж сийлэгдсэн байсан бэ? Энд тухайн үед нь ямар одоо хадны сүг зурган дээр ямар амьтад одоо их зурагдсан байна? Тэр амьтдын одоо ус одоо ангийн хэрэглэлийг эндээс хувцсандаа шингээсэн байж үгүй юу? Тэгээд өв хүннүүгээс эхлүүлээд Монгол одоо хувцсны уламжлал яаж ирсэн? Язгуур нь яг юу байсан одоо эндээс модон шинүү атил гих мэтчлэнгээр ингээд бүх ингээд хаанчлалын үеүүдийг бид ингээд батсан ийм төгс хэлбэрийн ийм ном гарсан байгаа. Энэ ном маань болох юм бол нэгэн одоо баримт хэлттэй археологийн олбор одоо түүхэн судалгаан дээр нэгэн эрдэмтэн судлаачид дээр одоо хамтарч ажиллахаас гадна энэ дээр болсон одоо Монголын дизайнеруудын бас одоо чадварлаг дизайнеруудын бас уран сэтгэмжтэй түүхэн судалгаа загварын шийдэлтэй гих мэтчлэнгийн зүйлүүд бол нэгэн одоо шингэсэн одоо Монголын хувцс одоо загварын ертөнцид битгий хэл одоо дэлхийн одоо түвшинд одоо түүх судлах ийм одоо тал дээр нэлийн одоо том хөрөнгө оруулалт болж чадсан ийм сайхан ном байна. Өнөөдөр бидний үед хурж ирсэн одоо уламжлагдсан хэрэгжилж эдэлж байгаа хувцс хунарыг ажиглахад монголчууд хувцс хунартаа бэлэгдэл, эрхэмлэл, эрхэмсэл, ёс жаяг, ухаал, урлаггүй эрдэмээр шингэж, уйлрах цагийг даган хөгжүүлж иржээ гэдэг ерөнхий дүгнэлтийг хийж болмоор байна. Монгол хувцас, Монгол хээ уулз маш ихээр өргөн хэрэглэгдэж ирсэн гэлээ. Хээ уулз үн эртнээс үүсэн хөгжиж ирсэн бөгөөд өнөөгч хүртэл хэрэглэгдэн бүр хөгжиж ирж байгаа гэлээ. Ингээд та бүхэндээ хээ уулзны болон зоосон ширээний талаар товчхон мэдээллийг үргэлжлүүлэн хүргэе. Монголчууд үйл урлагтаа барагцаа хэмжүүрийг олон зуун жил хэрэгжилж ирсэн нь нүүдэлчдийн амьдралд тохирсон өвөрмөц хэмжүүр байжээ. Монгол хүн аливаа хэмжүүрийг өөрийн мах бод, гар хуруу, үе мөчөөр хэмжих буюу өдөр тутмын амьдралд хэрэглэгддэг тодорхой зүйлтэй жишин хэмждэг байсан нь тухайн үед тохирч байснаар барахгүй. Одоо ч хэрэгэлсээр байна. Хувцсны эсвэр хийхдээ гарынхаа төө, алд, гэлэм хуруугаар хэмждэг.
Монголчууд олон жил нүүдлэн амьдрахдаа өөрсдийн ахуй хэрэглээ болон хувцсны тэмдэглэлдээ олон янзын уяа зангилаануудыг хэрэглэж байсан. Эдгээр нь тэдний хувцс хэрэглэлийг улам дансаг болгохоос гадна хүний ур ухаан баггүй шаарддаг чухал урлаг болон хөгжижээ. Сайхан баярын үеэр одоо манай монголчууд одоо уран хатгамалтай хувцс, уран хатгамалтай одоо сайхан хөөрөг, дайлан одоо янз бүрийн юм одоо ганцны хавуудыг ч юм уу ингэж одоо хатгамалтай хийж гоёжсэн байгаа. Тэрж байтугай одоо монгол гутал дээр бол зүү ороож одоо бас нэгийг тавьж исэн одоо ийм уламжлал бол байдаг. Тэгэхээр одоо миний энэ ингээд бариад энэ үзэж байгаа одоо энэ усны туйг бол 20 дугаар зууны одоо 20-30-аад оны үед эмэгтэйчүүд үсээ туйванд хийж одоо гоёдаг байсан үедээ, самдаг байсан үедээ бол энэ үснийхээ туйг ийм одоо сайхан гоё өнгө хоршиж одоо сайхан хослогоотойгоор энэ үсний туйг хийж зүүжсэн байгаа. За энэ дээр бол зөвхөн ганцхан одоо зүү орох ойдол биш өшөө дээр нь одоо шүд ойдол гэж одоо бас ярьдаг. Тэргээр бол хооронд нь энэ жижиг олон энэ деталь хэсгүүдийг бол хооронд нь холбож өгсөн одоо бас юм байна. За одоо бол ерөнхийдөө зүү ороодог хүмүүс бол одоо монгол эмэгтэйчүүдийн ганц одоо дийлхий гайхуулдаг юм уран гоё ойдол байдаг. Энэгээр ойдоггүй эмэгтэйчүүд бол одоо бас дийлх мэдэл ховор байсан. Тэгэхээр зэрэг энэ дээр 3 одоо хосолж оёх, 4-өөр одоо хосолж оёх гэдэг одоо энэ өнгөний хослохыг бол гаргаж өгдөг байсан байгаа. Одоо миний энэ одоо харуулж байгаа энэ туйвыг бол өнгө хоршиж одоо 4 утсаар одоо дагнаж оёсноос гадна өшөө хооронд нь алгаж ойсон байгаа. Тухайлх юм бол энд одоо ягааныг цэнхэртэй, өшөө ягааныг энд ногоонтой монгол эмэгтэйчүүдийн энэ одоо уран хатгамлын өнгө дагнаас гаргах энэ одоо мэдрэмж бол маш өндөр байсан бай одоо бас нэг тод жишээ нь бол энд байгаа. Тэгээ өшөө одоо дээрээс нь монгол эмэгтэйчүүд зоосон ширээ гэж ойлоор бас энэ зүү орох байдлыг одоо яг адилхан бас одоо хийдэг байсан юм хэмжил байгаа. За би одоо энэ чанаас үзүүлсэн энэ юунаас гадна зоосон ширээг бас харуулж болох юм аа. За тэрнээс гадна одоо орчин үедээ бас одоо зүү орох ойдлоос гадна өшөө одоо янз бүрийн хатгамлын уран хатгамлын ойдлуудаар бол одоо бас их олон одоо янз бүрийн хяхаар одоо ойж тогтоолж хувцсантай бол хийдэг болсон л доо. За одоо миний энэ чинь хатгаж байгаа энэ ойдол бол бас битүү ойдол өшөө дагалдах ойдол гэдэг энэ эмэгтэйчүүдийн одоо уран хатгамал авдаг нэг төрлөөр би одоо энэ хувцсны хоёул ойж байгаамаа. Хийж байгаа энэ ойдол үзүнчтэй бүх бат сайхан болохоос гадна одоо маш их цаг хугацааг бол одоо зарцуулж хийдэг. Одоо бол одоо энэ хатгамлыг бас одоо машинаар хатгадаг болсон байгаа. Гэхдээ ямар ч байлаа гэсэн гар хатгам шиг тэр бол одоо гоё болдгүй. Гар хатгамлаар хийсэн одоо хоёулын зүйлс бол маш их одоо өөрийнхөө хий гэсэн энэгээр явуулъя да гэсэн энэ газараар одоо хийж ойдгоор одоо бас их онцлогтой. Ийм бэ би одоо энэ 2 метрийн урттай одоо ийм хатгамал хийж байна. Зоосон ширээний тухай бас одоо ярив тийм ээ. За энэ зоосон ширээгээр бол одоо бүхэл төрлийн одоо гоёлын тууз одоо гоёлын хатгамлуудыг бас хийдэг байсан байгаа. Зөөрөж ойхоос гадна тэгэхээр зэрэг энэ зоосон ширээ гэдэг маань ямар учиртай юм бэ гэхээр зэрэг одоо ажлыг бас их хөнгөвчлсөн одоо ихээ гаргахад тухайлах юм бол ам нарын гэхэд одоо бүхэл одоо гоёлынх нь амрын оосор одоо хувцсны гоёо өшөө дээрээс нь юу вэ гэхээр зэрэг энэ гутлынх нь одоо гоёонуудыг одоо бас хийжсэн байгаа. За энэ бол юу 24 утастай юм зоосон ширээ байгаа. Эднэрийг одоо ямар зарчмаар байдгүй вэ гэхээр зэрэг энийг
зөрүүлж сүлжих маягаар одоо хийж гаргаж энэ зоосон ширээг бол хийдэг. Одоо бол бас энэ зоосон ширээгээр хийдэг хүмүүс одоо ховрдчтэй. Тийм зоосон ширээний энэ зөрүүлэг бол ганцхан утсан давж ээж одоо энэ олон гоё хийх гаргаж өгдөг. Тухайлах юм бол одоо энэ дээрс ингээд бүх хуруунууд ч нөөрөө энд хаана одоо ямар утаснуудаа тавьж байрлуулах уу гэсэн одоо тухайлах юм бол энд энэ алтан шар өнгө нь орсон байх юм бол энэ талдаа бүгд л одоо энэ алтан шар өнгө нь ороод ингээд утсан тавигдсан байх юм бол зөв ойлгож гэсэн. Тухайлах юм бол энэ дээрээс одоо харуулж болох юм энэ зоосон ширээгээр хийсэн бүх туузнууд одоо энэ харагдж байна. А энэ гоёлын зүйлийг бол бид нар гаднаас авчирсангүй нэ энэ одоо эмэгтэйчүүд өөрснөө хийгээд гоёлдоо хэрэгжилж исэн ийм одоо байг. Одоо орчин үед бол одоо цүнхний осор өшөө дээрээс нь одоо бугуй чим гоёл одоо янз бүрийн юмд бол хэрэгжилж байгаа. За дээхэнтэйгээ бол энийг одоо бүхэл одоо цамын юм уу одоо тэр чойжонгуудын гутлын гоё олднорт бол бүх гоёг нь одоо зоосон ширээгээр хийж бас хийж исэн ийм одоо байх юм. За өшөө одоо дээрээс нь Монгол эмэгтэйчүүдийн уралж исэн сайхан одоо их олон оюутнууд бол байдаг. Тэгээд аягны уутын өшөө дээрээс нь тамхины уута өшөө гаасныхаа одоо гэрийг өшөө дээрээс нь оюутны хараа одоо оих гэж маш их одоо их уран оюутан байсан байгаа. Аягны уутай аягны уута зүгээр цулгаа нэг торгоор хийчих байсангүй одоо энэ чинь зүгээр одоо исэн байж жишээтэй. За энэ зүгээр хийсэн энэ тамхины уутай одоо ганцаар татдаг тамхиа юм гоё хатгамалтай уутан тэгээд уудсан дээр ингээд зүгэж одоо энэ эргэжүүд юм бол бас нэг гоёлын одоо нэг хэсэг байж ах юм. За өшөө дээрээс нь юу байна гэхээр эмэгтэйчүүд одоо чихвч малгайныхаа одоо өвөл одоо чихээ даруулах бол маш гоё одоо хатгамалтай чихвч идвэсэн одоо энэ байж гэн зүү ороосон одоо булгаар өсөсөн юм чихвч харагдаж байна. Өшөө дээр одоо шүүр сувдаар одоо бас одоо чимгэлж байсан хатгаж одоо бүхэл хээ хараг тэр энэ ч дээр бидээ одоо хэрэгж өсөж байсан юм эмэгтэйчүүдийн ийм сувдан хатгамалтай бүс өшөө одоо доор нь бол ингээд зүү ороож ирсэн энэ бүснүүд харагдаж байна. Дандаа энэ бүс юу ер нь бүх юм дээр бол дандаа бэлгэдлийн чанартай одоо хээнүүдийг тавьж Монгол эмэгтэйчүүдийн уралж исэн онцлог бол одоо бусад орны оюутлаас бас их өөр онцлогтой юм байх юм. За энд энэ оюусны хараа байна. Энийг бол одоо энэ 21-р зуунд ойсон одоо энэ ихтэй маш их сайн ойсон одоо юм байгаа. Оюусны хараа бол одоо ихтэйч хүмүүсийн одоо дээд зэргийн гоёлд нь ордог байсан тухайлах юм бол энэ Монгол гутлын эсгийн оюусан дээр гутлаасаа цухих хэсгийг одоо зүү ороо хоёлоор маш гоё хий тавьж гэж урж исэн. Одоо хийн их гоё оюусны хараатай гутал хүмүүс чинь тэдний ихнэр одоо тухайлах юм бол охин гэдэг юм уу одоо их уран хүмүүс байжээ. За энд одоо бид нэр эртний одоо гоёлууд дээр хурч ирээд байж байна. Энд бурят эмэгтэйн хажууднаас бүснээсээ зүүдэг биел харагдаж байна. За энэ дээр бол одоо хоролтой биелтэй Монгол эмэгтэй одоо юу бурят эмэгтэй одоо чимгэл харагдаж байна. За хутхан дээрээ хитэн дээрээ үргэлж мөнгөд одоо тасрахгүй цааш үргэлжлэх юм бэлэгдэл болгож үлцэн хийг бол одоо маш их хэрэгжилж байсан. За баруун монголчууд бол бас одоо ирвэхээ бол маш их гоё чимгэлдээ оруулж явдаг гэсэн. Энэ одоо ямар учиртай гэхээр зэрэг энэ ирвэхээ бол зүгээр нэг одоо бас явж байгаа ирвэхээ биш юм хүн төрлөختөнд хамгийн түрүүнд одоо гаал бэлгэлсэн юм аа гэж энэ ирвэхийг одоо хоёулаа хэрэглэдэг юм байна. Хүчтэй одоо чадвар тэнхээтэй байхын бэлэгдэл болгож одоо баар арслан одоо луу хангаар гэдгийг бол одоо бас чигүүртээс нь оруулж одоо дөрвөн хүчтэй байхын бэлэгдэл болгож одоо хэрэглэдэг байсан. За эдгээр бол бүгд одоо гоёлдоо ордог байсан байна. Наадмын үеэр ялангуяа одоо хурдан морь оролдуулж байгаа хүмүүс бол энэ хосуураараа хичнээн одоо сайхан хосуураар хурдан морьныхоо хөлсийг одоо хосож байна. Үзэм бол одоо энэ дөрвөн хүчтэнтэй үлзий хийтэй
очир толгойтой одоо энэ сайхан хусгал харагч байна. За энэ яагаад энэ морины одоо энэ хосгорон дээр энэ хээнүүдийг бэлэгдэж хийдэг хөр морин хүчтэй тэнхээтэй одоо жигүүртэн шиг хөнгөн хурдан хөлтэй үргэлж одоо төрүүлж сайхан хурдан байхын бэлэгдэл болгож ингэж хийж байгаа байх юм да. Одоо бас өшөө одоо энэ хээг даавн дээр манайхан бол зээг тавих гэж ярьдаг гэтлээ энэ дээр бол энэ зээгийг цоолборч тавьсан одоо аягны уут байгаа хээгийн дандаа гараар ийсэн энийг бол одоо хээ угалт дарахтаа ингэж үнсөг гаргаж өшгөж эднэр дараагүй ерөөсөө шууд хээгийн зурж байгаа даавн дээрээс ажил тэрнийг бүгдийн цааш нь одоо даарж ингэж хийж өгсөн ийм гоё хээтэй аягны уут байна. Өшөө одоо энэ хөндлөн харагдж байгаа энэ нь зоосон ширээгээр хийсэн одоо ийм тууцыг ойл болгож дээр нэмж чимгэж хийсэн байна. За би түрүү ярьсан одоо ер нь бол хүн төрлөختөн үүснээс хойш гоо сайхны одоо мэдрэмж маш одоо их хүн болгонд одоо байсан байгаа айлч орны хүмүүсэд за манайд ялангуяа одоо энэ 20 дугаар зуун 19 18 дугаар зуунд тухайлах юм бол энэ манжийн одоо дараллын үед өмсчээсэн хувцснуудын байрчин цацал одоо бүх юм залаантаар явал алтан юм уу мөнгөн утсаар одоо энэ бэлэгдлийн чанартай бүх одоо энэ хээнүүдийг хэмжээсэн байгаа. За энэ хаалх эхнэрийн хажууд одоо энэ унж байгаа юм чинь дээрүүл энэ үлзий одоо даанц ингээд бүхэл одоо ийм хээнүүдийг хийж өгсөн цэцгийн дэлбэнүүдийг хийж өгсөн байх жишээ те уул усан хээнүүдийг одоо алт мөнгөөр бас мөнгө утсаар одоо ингэж хийж хатгаж ирсэн байна. Энд одоо харагдж байгаа ноён дээлний ингэр дээр байгаа энэ бүсүүд харахгүй одоо уран торгон хатгамлын оёлоор ийсэн ийм одоо пүүс бай. Чандмын нэрний пүүс тойроод одоо уул усан хээтэй, нар саран хээтэй одоо дандаа сайн сайхны бэлэг чандмын нэрний гэж одоо манай монголчуудын бас одоо шүтэж биширдэг нэг одоо хээ байх маа. За энэ дээлэн дээр сулгай торгон дээр одоо ууд усан хээг, луун хээг одоо гараа хатаж одоо хийжсэн байгаа. Энэ нь ямар учиртай одоо ийм хээгийн дээлэн дээр ойжсэн тэр одоо зүсгийн хувцас гэж энэ зэрэг дэвийн хувцснууд дээр бол хувцсны хуйлтай байсан учраас тэр хуйлыг бол одоо дагаж мөрдөж энэ дээлийн хээг хатгадаг байсан. Тухайлах юм бол энэ гүн хэрэгэмтэй хүний дээлэн дээр төдөн луу төдөн одоо бичит хундаг хөдөн ууд усан хээ байна гэдэг хийж өгдөг байсан юм байна. Тэр уран хатгамал хувцсны одоо соёл эдийн соёлоос бол ерөөсөө ангид байж болохгүй юм одоо нэг төрөл байх юм. За энэ одоо Чингис хааны өмсөж байгаа уужин дээр энэ тавьсан хэвэл одоо бас дандаа эвэр угалт хээ байгаа. Энийг одоо зээ гэж ойсон. Манайд бол зээг гэж ойх одоо зээг хатгамал наамал хийдэг одоо хүмүүс бол маш их байдаг. За энэ манай энэ дээлэн дээрхийг бол одоо зээг алтан одоо хөнгөн утсаар одоо энэ зээг тавьж ойсон юм байгаа. Монгол улс байгуулагдсны 100 жилийн өмнө богдыг 100 жилийн зориулж одоо энэ богд дондод улам хатантай нь одоо баримлын хийснээс гадна хувцсыг одоо ойсон байгаа. Тэрэн дээр одоо ингэрийнхэн пүүс, мөрний пүүсийг бол бас торгон хатгамлын оёлоор одоо хатгаж ойсон мөн алтан утсаар одоо хорол одоо ойсон байгаа. Тэгээ энийг бол одоо энэ 100-д ойсон гэсэн үг шүү дээ. Энэ эртний оёл биш гэхдээ одоо эртнээс одоо Монгол эмэгтэйчүүдийн ойж ирсэн одоо энэ уран хатгамлыг хойш залуу үеийнх нь бол бүгдээр одоо өвөж уламжилсны эрсний одоо бас нэг тод жишээ юм байна. Энэ бол их сайхан ойсон одоо ийм пүүс байна. Монгол хувцас хэрэглэлд үндэсний хээ уулзыг маш өргөнөөр хэрэглэдэг.
үндэсний хээ уулз нь эрдүүлсэн бөгөөд монголчуудын ёс заншлын илэрхийлэл, бэлгэдлийн эксрүүлж болох учир үндэсний утга агуулгатай. Эврийг дүр айлган зурж, Монголын үндэсний анхдагч эвэр уулз хээ үүссэн тухай судлаачид тогтоосон байдаг. Энэхүү нэвтрүүлгээрээ бид Монгол орн даяар дахин сурсан ястан угсаатны үүсэл гарал мөн тэдний амьдралын онцлогийг товчхон дурдахыг хичээлээ. Ингээд эх 7 хоног иргэн уулзъя. Баяртай.